다투어 다비트. 다투어 다비트. 사나 살트 투문이 심보이 날 상흐물긴 날라가 특소성 산 우디스 후테디 해신넬 사흥레드윙 따라가 득투세. 이렇게 선석쳐도 다투어 이른히 가자라 다투어 미르기슨 자울히 니금지흐타 함트람 빌트그득 다투어 다빗 니프트루리인 신 두가르 эхэлж байна. Энэ оны дахин татварын жил болгон зарлаад байна. Тэгэхээр энэ бүрээнд байгаа шинжилгээ хийгдэж байгаа бол ажлууд энэ талаас сонсогч танилцуулахгүй. За 2019 оны 3 сарын 22-нд татварын багц уул шинжилэн батлагдсан. Үүнтэй холбоодуулаад бид нэр татвар төлөгч нартай одоо цахим хэлбэрээр үйлчлэгээ үзүүлэх энэ ажил маань нэлээ өргөн цар хүрээтэй хийгдэх цаашгүй шаардлага бий болсон байна. За нөгөө талдаа бид нэр 2020 оны цахим татварын жил болгосон ийм бас зорилтыг бас татварын албанаас хэрэгжүүлж байгаа. За бид нарын одоо татвар төлөгч нарын маань хамгийн сайн мэддэг цахим татварын систем буюу e-tax систем байгаа. За энэ систем маань бас тодорхой хугацаанд үүргээ гүйцэтгээд одоо бол зайлшгүй одоо технологийн хувьд мөн татварын хувь шинжлэгдсэнтэй холбоотойгоор сайжруулалт хийх ийм шаардлага бий болж байгаа. За ингээд 2020 оноос эхлээд бидэр татварын хувийн шинжилэлт байна. А мөн нэгтлэн бод бүртлийн тухай хууль, татварын зөвлөх үйлчилгээний тухай хууль, цахим гарын үсгийн тухай хууль гэдэг эдгээр хуулиудыг бас хэрэгжүүлэх зорилгоор бид нар цахим татварын системээ шинжилж одоо нэвтрүүлэхээр ингээд ажиллаж байгаа. Татварын хуулийг шинжилгийг цахим татварын системдээ бүрэн тусгах, дээрээс нь нэгтлэн бод бүртлийн хуулийн дагуу санхүүгийн тайлан гаргаж байгаа. Энэ санхүүгийн тайлан бол мэрэгсэн болон мэрэгжлийн нэгтлэн бодгч гаргана гэж хуульчилсан. За энэ санхүүгийн тайлан дээр үндэслээд бид нар бол татварын тайлан гаргадаг шүү дээ. А татварын зөвлөх үйлчилгээнд ч гэсэн мөн одоо зөвлөх үйлчилгээ үзүүлж байгаа компаниуд болон татварын мэрэгсэн зөвлөхүүд маань тайлан гаргах боломжтой байгаа тийм. Энэ бүгдийг нэгтгэхэд энэ систем дээр нэгдүгээр нь шинжилчих. А нөгөө талаар нь мэдээллийн аюулгүй байдлыг хангах зорилгоор цахим гарын үсгийн тухай хууль гэдэг одоо хэрэгжээ тус тодорхой хугацааг өнгөрөөцөн тийм. Энэ хуультайгаа холбоотой бид нар мөн цахим одоо тэр хуулиар олгогдсон цахим гарын үсгийг хэрэглэх энэ боломжийг нь одоо бид нар системдээ гаргаж өгч байгаа. За хэрхэн яаж энэ гарын үсгийг ашиглах вэ? Ер нь энэ систем өөр тодорхой хэмжээний давуу талтай. За технологийн хувьд бол мэдээж хэрэг сайжралт хийгдсэн орчин үед ямар хамгийн хялбар технологи байна те татвар төлөгч талтай хялбар байх, ойлгомжтой байх, хурдан шуурхай байх те энэ хэмжээний нэгдүгээрт нь агуулсан байна. Хоёрдугаарт нь энэ тайлан бол бас татвар төлөгч нарт нэлээд давуу одоо тайлангаа илгээх хэрэгтэй. Үйлдэл хэд нэг боломжуудыг олгож учраа. За энэ дээр нь хаар татвар төлөгч нар өөрөө одоо санхүүгийн тайлангаа аса шууд татврын тайлан гэлгэх боломжтой. А хэлбэршүүлсэн журмаар тайлан гаргаж байгаа бол тэр тайлан бол шууд системдэр одоо хийгдээд татвар төлөгч баталгаажуулаад илгээх боломжтой гэх мэтлэн ийм одоо хэлбэршүүлсэн үйлдэлүүд хийгдэж байна. За нөгөө талд нь одоо мэдээллийн аюулгүй байдал гэж байгаа тийм. Мэдээллийн аюулгүй байдал гэдэг нь технологийн хувьд аюулгүй байхаас гадна тухайн хүн өөрөө мэдээллийн аюулгүй байдлаа хангаж ажиллах хэрэгтэй. Эргэн хүн хангана гэдэг нь нэгдүгээрт нь нууц үгээ, нэвтрэх нэрээ одоо хин нэгэнд хэлэхгүй хадгалах ёстой тий. За нөгөө талаар нь тоон гарын, цахим тоон гарын үсгээр хэрэгжнэ гэдэг нь эргэн бүгд өөрөө цахим гарын үсгтэй болно тий. Тэгэхээр энэ гарын үсэг бол тухайн иргэний одоо хуучин бидний хэлдэг гарын үсэг шүү дээ. Одоо бичмэл гарын үсгтэй ижил хэмжээнд хэрэглэгдэх ийм гарын үсэг байна тий. Тэгэхээр энэ маань нэг ихээр татвар төлөгч маань тайлангаа илгээхтэй мөн татврын албанд гаргаж байгаа олон хүсэлтүүд байна. Одоо нийтдээ бид нар хэмжээд 40 гаруй хүсэлтийг дандаа энэ цахим гарын үсгийнхаа тусламжтайгаар илгээх энэ боломжуудыг хангаж өгч байгаа. За хуучин бид нар бол татврын албад тоон гарын үсэг гэж байсан. Энэ маань бол тухайн цаг хугацаанд одоо үүргээ ашиглаад биелүүлсэн. Одоо бол бид нар энэ тоон гарын үсгээс гадна хуульчлагдсан гарын үсгийн тэр системийг хамтдаа ашиглаж болох юм аа. Одоохондоо бол бид нар хамтдаа ашиглаж байгаа. Яагад вэ? Манай татвар төлөгч нартай хүндрэл учруулахгүй тул яондоо бол мэдээж хэрэг хууль хэрэгжих ёстой. Хуулийнхаа дагуу цахим тоон гарын үсгээр аажмаар шилжих энэ ажлыг хийхтэнэ гэсэн. За байрлал энэ удаагийн тодруулга энэ дээр хүндрэлж байна. За хүндрэлж. За баярлалаа. Та бүхэнд сайн өдөр амжилттай. Татврын ерөнхий газар татврын мэрэгсэн зөвлөхийн нийгэмлэгтэй хамтран бэлтгэдэг татвар та бид нэвтрүүлгийн шинэ дугаарыг сонслоо. Эрхэм үлсийн төлөө болохоор бидний эрхэлсэн ажил минь буян юм аа.